Ээжээ, таны минь хайрыг далайтай зөөрлөвөл эцэж цуцшгүй жаргалтай сэлэх үр чинь бий билээ. Ээжээ, таны минь ачлалыг тэнгэртэй зөөрлөвөл эцсийн хязгаарыг нь хүртэл дүүлэн нисэх үр чинь бий билээ. Ээждээ загтал бичээрэй. За, би бол хоёр хүүхэд төрүүлсэн хүн байна. Хүү охин хоёртай. Хүүгийн маань Ананд гэдэг, охины маань Анудар гэдэг. Тий, хүү маань одоо өөр аав болсон байна да. Гэртээ хоёр хүүхэдтэй байхаас гадна өрөөлийн хүүхдүүд гэдэг чинь хичээл өр багшун хичээл заанад чи яг л ихэн сэтгэлээр хичээл зааж ижил тэндэл багшийн жаргалыг эдэлдэг байх гэж яддаг шүү дээ. Тэгэл заримдаа нөгөө залуу багш нь оюутнууд үгэнд орохгүй янз бүрийн хаяада нэг шоглох, үг хэлэх, эвгүйэлд орох энэ төр гарна штэ. Тэр үед бол ойлно, би ойлж исэн. Тэгээ одоо өөрөө ч мэдэхгүй тест хийчээд гэдэг ч юм уу, тэгэл амар хэцүү юм ичээл унгаалаа гэдэг ч юм уу, тэгээ жоохон тийм хүүхдүүд ярина штэ. Тэр мен дээр ойлж исэн тохиолдол байдгийн. Тэгэл одоо юу нэг штэ л ингэж яваа. Одоо угны хүүхдүүдийг сурах гал эднэрт хэрэгтэй юм хийж яваа штэ. Гэтэл одоо яг энэ стандартт нь ийм л асуултууд байвал угн тохирох юм штэ гэсэн энэ төр юм бодож ойлж ярьж исэн үе байдгийн. Гэхдээ одоо бол тэр юм нь бараг байхгүй дээ. Ерөнхийдөө өөрөө бүх юмд уужуу тайван ханддаг болсон гэх юм уу. Нэг хүүхдгийг юм хэлжсэн чи тэрийг энэ хүүхд чинь хэдийн насны хүүхдүлээ хэдэн насны хүүхд ярьж байгаа вэ? Би өөрөө хэдэн насны юм бэлээ гэдэг өнцгөөс хараад юм дандаа хүлээцтэй хандах тэр талын юм руугаа л хазаачдаг болсон юм шиг байгаа шүү дээ. Нэг инээдтэй хүүхдөд түүх өгдөн шүү дээ. Би ч одоо тэгэхэд нэг Америкт ажилладаг байсан. Тэгээ оройнгийн хүүхдүүдэд заадаг. Тэгээ хүүхдтэй нэлээ хайна л да. Миний хүү чинь 6 настай, дүү нэг настай байгаа юм чинь тэр хоёр чинь ойрхон зүрх юм чинь. Тэгээд гэртээ ирсэн чинь нөгөө гэрт амьдарч байсан. Та юу хаалга түгжээтэй орж болохгүй хоёр хүүхд унтцсан. Тэгээ тооноороо хүүхд оруулж яажсэн. Тэгээ орсон чи хүү маань дүүгээ тэврээд унтцсан. Айганд нэг жижиг жоохон хоол хийцэн. Махнууд амар жижиг жижиг ирчихсэн. Тэгээд нэг будаатай шүүд анхны хоол нь. Тэгээ ээжтэй тэгээд яг унтаад хажуудаа толгойн хажуу тавьсан байсан. Тэр дүр зөр надад аяг харагдтыг. Тэгээд жоохноос нь хүүхдээ биеэ даалгаж явуулж яасан юм удаа гэд одоо тард. Тэгээд тэр хоорон чи нөгөө хүүхдүүдэд хичээлээ заагаал. Тэгээд сургууль дээр хүүхдүүдтэй зурвалдаал явж байгаа штэ. Тэгээд орой юу влээ гэдэг юм а бодох юм болно штэ. Тэгээд хүүхдүүд ерөнхийдөө их багасаа биеэ дачдгийн. Тэгээд хүмүүс агасны мөр усгүй гэдэг яриад байдаг нь одоо нэг талаасаа хүүхдүүдтэйг нөгөө цуг байх харьцах цаг нь бага гэдэг утгаар л ярьж байгаа болохоос хүмүүслийн талын юм биш байх гэж. Хүүхдүүдийн хичээлээс суучих нь хардаг байхгүй юу? Тэг хүүхдүүд ингээд санамсаргүй зүгээр биеийн сууж байгаа мөртлөө сэтгэл нь өөр тийш яваад байгаа харагддгийг штэ. Тэр хүүхдүүдийг өрөвдөөд ээж аав нь сургуульд ингээд сургаад эрдэм ном гээд мөнгө төргийн төлөөд ингээд явж байгаа. Энэ хүүхд болохоор энд цагийг дэмий өнгөрөөгд энэ хүүхдтэй л ажиллах юмсан. Энийг л ингээд хэлэх юмсан гэдгээр тухайн хичээлээ заачихдаа хэлмэр санагдаад энэ маань гэдэг чинь юу вэ? Аль болохоор хүүхдтэй нөгөө хүүхдийг ингээд бүр нөгөө бүр нүдэрээ мэдэрдэг болчтой багш олон жил ажиллаад ирэхэд тэгэл аль болохоор буруу нөгөө амжилтанда хүрэхгүй байх вэ? Яг хүссэн үрдөндөө хүрэхгүй байх вэ? Гэдэг талаас нь их боддог болчтой. Би ээжээсээ эсүүлээ шүү дээ. Ээжийнхэн тухай ярих их сайхан л да. Ээж маань саяхан өнгөрсөн. Одоо 92-той өгшин дөнгөж бурхны оронд орчод байна та. Тэгээд ээжээсээ эсүүлээ. 3 эрэгтэй, 6 эмэгтэй. Тэгээд ээж маань их сайхан хүн бүх хүүхдүүдэд амьдралд хүргэлээ ачцээ нараа амьдралд хүргэлээ би тэгэл боддгоо ээж одоо хэрвээ 10 жилийн өмнө өнгөрсөн байвал амьдрал маань ямар байх байсан мэдэхгүй шүү дээ бас нөгөө дүүнэр маань ямар хэмжээнд байх байсан тэгэд бүгдийг тэгшилсэн амьдралаа сайхан зохион байгуулад ардаа санаа зовх юмгүй өнгөрсөн цаг үеийн юм багтаа гэд айгу бодож яваа шүү дээ бас тэр мана ээж ингэж хэлтий бид нарт хүн нэрээ тогс өдөө гэж энэ зарчим бол ерөөсөө миний амьдралын зарчим биднээс манай гэр бүлийнхний ээжээс гарсан 9 хүүхдүү тэгээ тэрний үр удам тэгэл манай ер нь ураг төрлийнхний философто гэж хэлж байна. Тэгээд хүн нэрээ хайрлаад явхаар тогс өдөө хайрладаг шиг хүн нэрээ хайрлаж явна гэдэг чинь хүн амьдралдаа аль болохоор муу юм хийхгүй л гэсэн үг шүү дээ. Тэгээд сайхан амьдралыг л цэцгэлээхэд их сайн философи юм болоо гэж боддтой шүү дээ. Их хүн эмгтэй хүн багш байхын жаргал гэдэг нь бивэл амсаж яв эмгтэй л гэж боддог. Оюутнуудаасаа баяр талархлын үг авахар маш их баярлдэж штэ. Хүн тэр болгон амьдралдаа хүүхдүүдээсээ баяр талархлын үг аваад байхгүй баяр та юмын сонсоод баярлна. Оюутнуудынхаа сайн явах, тэрийг сонсох гэдэг чинь энэ амьдралыг улам баялаг болгодог. Тэгээ би одоо их хүн эмгтэй хүн багшун гэдгээрээ энэ амьдралдаа маш их баяр жаргалтай явж байгаа л гэж боддгийн штэ. Тэгээд энэ дашрамд одоо оюутнуудаа хүүхдүүдтэй одоо яста талархлын баярлаж явдаг гэдгээ л хэлмээр санагдчих. Энэ оюутнуудынхаа хүүхдүүдийнхэн ажил амьдралдаа олж байгаа нөгөө амжилт олгоноор нь бахархаж ил ингэж л аз жаргалыг эдэлж явна да. Тэг амьдрал ингэж л үргэлжлэх юм шиг биш.
Ээжээ, таны минь хайрыг далай тайзүүрлэвэл эцэж цуцшгүй жаргалтай сэлэх үр чинь бий билээ. Ээжээ, таны минь ачлалыг тэнгэр тайзүүрлэвэл эцсийн хязгаарыг нь хүртэл дүүлэн нисэх үр чинь бий билээ. Ээждээ загтал бичээрэй.